Оромын төр үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулна. Төрөлжилгээний нэгдсэн системийг Увс аймгийн бүх суманд нэвтрүүлээд байна. Увс аймгийн онцгой байдлын газар галун трах зориулалтын 3 автомашин багж хэрэгслэр хангагдлаа. 12 багц дэдвүтцийн ажлууд хэрэгдэж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн журамд өөрчлөлт оруулах асуудлаар хилцүүлэг боллоо. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. E-Mongolia төрөлжилгээний нэгдсэн системийг Увс аймгийн 19 суманд нэвтрүүлээд байна. Энэхүү үйл ажиллагааг харилцаа холбоо мэдээлэл технологийн газартай хамтран Монгол Улсын засгийн газрын 2019 оны 149-р тогтоолын хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд хийж байгаа юм. Мэдээллийн технологийн дэвшилтэд боломжит тулгуурласан ил системээр дамжуулан төрийн байгууллагуудын иргэн аж ахуйн нэгжид олгодог лавлгай үйлчилгээний хүсэлтүүдийг хүлээн авах юм. Мөн шийдвэрлэлтийн явцын мэдээлэл үрдүн гүйгээр олгодог болсон нь төрийн үйлчилгээний хүрт хэмжээг нэмэгдүүлэхэд түлхэц болж байгааг нь дүнчилэн үйл явцыг ил тод болгох төрийн албаны ачааллыг бууруулж нийтэд хүртээлтэй болгож байгаа юм. Иргэд үйлчилгээний нэгдсэн төвөөр дамжуулан нийт 54 нэр төрлийн лавлгай үйлчилгээг ямар нэгэн чирэгдэлгүй төргөн шүрхэ авах боломж бүрджээ. Сайн байцгаана уу өнөөдрийн мэд хүргэе. Энэ E-Mongolia цахим систем нь болохоор нийт 9 байгууллагын 54 төрлийн лавлгаа гардаг бөгөөд 20 оны 5 сараас эхлэн Увс аймгийн 19 сумдаар энэ 54 лавлгаа гаргаж эхэлж байгаа. Энэ үйлчилгээ нь болохоор иргэн өөрийн хурууны хийгээр тухайн 54 төрлийн лавлгаа авч болох байгаа. Энд болохоор төлбөртэй төлбөргүй олон төрлийн лавлгаанууд байгаа. Төлбөртэй лавлгааны хувьд бол 3 төрлөөр төлбөрөө төлөх боломжтой. 1-дүгээр QPay интернет банк ашиглан төлбөрөө төлөх боломжтой. 2-дүгээр банкнд тушаагаад квитанцаа авч ирээд төлбөрөө төлөх боломжтой. 3-дүгээр нь болохоор POS машинаар Visa карт уншуулад төлбөрөө төлөх боломжтой байгаа. Тэгээд одоогийн байдлаар 5 сараас 9 сарын хооронд 1161 лавлгаа гаргасан байна. 19 сумын байдлаар 3930 лавлгаа үйлчилгээ гарсан байгаа. 9 сард үйлчилгээний төрөл нэмэгдэн татваруудаа төлөх боломжтой байгаа. Энэ нь болохоор сумдууд дээр одоогийн байдлаар нэмэгдсэн байгаа. 23 төрлийн татварын үйлчилгээ. Одоо энэ татварын төлбөр төлөх, газрын төлбөр төлөх, нийслэлийн хотын албан татвар, хүүхний орлогын албан татвар гэх төлөх ийм боломжууд 23 төрлийн татвар төлөх юм боломжтой болсон байгаа. Үйл шинийн нэгдсэн төвдөөс одоогийн байдлаар хамгийн их гарч байгаа лавлгаа нь болохоор иргэний үнэлний лавлгаа, оршин суугаа газрын лавлгаа, мөн шүүхийн шийдвэрээр бусдад өр төлбөргүй хийх лавлгаа, иргэн дээр тэгээ гэрэлтийн лавлгаа, иргэний эрэггүй хариуцлага хүлээж байгаа эсэх тодорхойлт гих мэтчилэн түгээмэл 15 төрлийн лавлгаа гарж ийна. Цааш болохоор энэ нь хоёр шатлалт үйлчлэгийг бас хэрэгжүүлж эхлэх байгаа эх оноос. Энэ нь болохоор одоо архи тамхины цотуурлах ундааны зөвшөөрөл өгдөө штэ. Тэр зөвшөөрлүүдийг бас манахаас гарах боломжтой болсон баа. Тэгэхээр бас төрөлжилгээний нэгдсэн системийн энэ хүү систем маань сумуудад барьлахтаа бас хаана барьлаж байгаа вэ? Сумын ард иргэд бас энэ хүү системээр үйлчлүүлэхийн тулд хаана очиж хандах ёстой байдаг вэ? Сумдууд бол бүгд тамгын газар дээр нь байрлаж байгаа. Тухайн сумдынх нь тамгын газар дээр хууль эрх зүй, сургалт сурчилгын хариуцсан мэрэгчлэнүүд маань бүгд гаргаж ажиллаж байгаа. Энэхүү операторын системийн давуу тал нь иргэд төрийн үйлчилгээг харьяалал харгалзахгүйгээр нэгдүгээрээс түргэн шуурха авах болсноор онцлог юм. Мөн бизнес эрхлэгчдийн авдаг төрийн үйлчилгээг хүртээмжтэй түргэн шуурхаа чирэгдэлгүй, хүндцэртэлгүй илтгэл төргөхөд зайлшгүй хийх шинжилгээний эхлэл нь уг төрийн үйлчилгээг цахимжуулах онлайн хэлбэрт шилжүүлсэн явдал байна. Энэ нь харилцан ялгаатай чигүүрэг бүхий олон төрлийн төрийн байгууллагын зохион байгуулалтыг сайжруулах, үйл ажиллагааны зардлыг бууруулах, үр ашгийг нэмэгдүүлэхээс гадна том төрөөс ухаалаг төрлөө шилжих, цаашлаад иргэн төвтэй төрийн үйлчилгээ хөгжүүлэхэд чухал алхам болж байгаа юм. Дараагийн мэдээ. Увс аймгийн онцгой байдлын газарт 3 ширхэг гал төмөр унтраах аврах тусгай зориулалтын автомашиныг дагалдах багц хэрэгслийн хамт хүлээлгэн өглөө Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Белорус улсын засгийн газар хоорондын экспортын зээлийн хүрээнд энэхүү автомашинууд нийлүүлэгдэж байгаа юм.
Монгол улсын засгийн газар бүгд найрамдах Белорус улсын засгийн газар хоорондын экспортын зээлийн хүрээнд онцгой байдлын байгууллагад галт үймэр унтраах аврах тусгай зориултын автомашиныг нийлүүлэх ажил үе шаттайгаар хэрэгжиж байна. Үүний хүрээнд Увсай аймгийн онцгой байдлын газарт 3 ширхэг галт үймэр унтраах аврах тусгай зориултын машиныг дагалдах багаж хэрэгслийн хамт хүлээлгөөглөө. Увсай аймгийн онцгой байдлын газарт ирсэн объектын галт үймэр унтраах зориулалт бүх эдгээр 3 автомашины нэгийг нь баруун турун сумандах галт үймэр унтраах ангид хуваарлахаар болжээ. За Монгол улсын засгийн газар Белорус улсын засгийн газар хоорондын гэрээний дагуу за гал унтраах техникийн хэрэгслэлээр үе шаттайгаар хангагдаж байна. За үүний хүрээнд бол Увсай аймагт бас гал унтраах зориултын автомашин багаж хэрэгслийн хамтаар 3 автомашин одоо хангагдлаа. За нийтдээ 2 тэрбум гарын төгрөгийн өртөг өгөх юм 3 автомашин ирснээр одоо гал унтраах ангиудын бэлтгэлийн байдал дээшлэх техникийн парк шинжилтийг бол одоо 50 хүртэл одоо нэмэгдүүлэх юм одоо ач холбогдолтой үйл ажиллагаа боллоо. За эдгээр автомашинд нь бол одоо Белорус улсад үйлдвэрлэсэн за 11 тонны 1 автомашин, за 5 тонны 2 автомашин байгаа. За баруун туруун сумдах гал унтраах чардуур ангид бол нэг автомашинд хуваарлагдсан очно. Өнөөдөрөөс одоо жолоочныг сургалтад алдаад хамруулад ингээд одоо тухайн анги байрлалд нь техникийн хэрэгслийг үргэж үйл ажиллагаанд ашиглаж эхэлнэ. За үндсэндээ гал унтраах ангиудын зэрэглэлийн дагуу эдгээр автомашинууд бол одоо хангагдж байгаа. Тухайлбал одоо 2 дугаар зэрэглэлийн гал унтраах анги 5 автомашинтай байх ёстой. За өнөөдрийн байдлаар бол одоо 4 автомашинтай болж байна. Тэгэхээр эдгээр автомашинууд бол объектын гал түмрийг унтраах үйл ажиллагаанд бол одоо үр гүйцэтгэх юм зориулт өгөх техникүүд байгаа. Увсай аймгийн онцгой байдлын газар нийтдээ 2 тэрбум гаруй төгрөгийн өртөг бүхий автомашин техник хэрэгслэр хангагдсанаар гал унтраах ангиудын бэлтгэл, бэлэн байдал дээшлэх, техникийн парк шинчиллийн ажил 50 хүртэл хуваар нэмэгдэх чухал ач холбогдолтой юм аа. Хүн төрөлхтний эвнэгдлийн бэлэг тэмдэг болсон 132 дахь Олимпийн наадам шинэ коронавирусын улмаас нэг жил хойшилж 2021 оны 7 сарын 23-ны өдөр Ардын Японы Токио хотод нээлт хийх бол 116 дахь Паралимпийн наадам 8 сарын 24-ны өдөр нээлт хийн эрх зүйн 23 дахь Олимпиад нийт 33 спортоор тамирчид өрсөлдөж байгаа нь өмнөх Рио-де-Жанейро 2016 Олимпиадс дарвуу 6 спортоор илүү байгаа юм. Харин 116 дугаар Паралимпиад 22 спортоор тамирчид өрсөлдөн Токио 2020 Олимпиад болон Паралимпийн наадамд Монгол улс 2 шинэ спортод хөш зөрхөр болсон байна. Тодруулбал Сагсан бөмбөгийн 3-ыг харцах 3 төрөлд Монголын эмэгтэй шигшээ баг одоогоор Олимпийн наадамд оролцох эрхээ аваад байгаа бол эрэгтэй шигшээ баг нь Олимпийн эрхийн төлөө 2 тэмцээнд оролцох үлдээд байна. Мөн паратэквондогийн төрөлд эрэгтэйчүүдийн 61 кг жинт Гэ Болор Эрдэнэ, эмэгтэйчүүдийн 49 кг жинт Хэнг Туя нар паралимпийн эрхээ авсан. Монгол гэлтгүй дэлхийд харьцангуй залуу спортод тооцогдож байгаа дээрх 2 спортоор бид паралимп болон олимпиад амжилт гаргах дүүрэн боломжууд байгаа юм аа. Монголын говоос том хатуу хошуутай шүдгий савртаа хоёрхан хуруутай үлэг гөрвөлийн яс олдсныг өмнө нь мэдэгдэж байгаагүй шин зүйлийн үлэг гөрвөл хэмээн баталжээ. Шинэ үлэг гөрвөлийг Оксоко аварсан хэмээн нэрлсэн байна. Аварсан цэрдийн галб буюу 68 сая жилийн өмнө тэртээ төд хэлбэрийн хошуутай үлэг гөрвөлүүд амьдарч байсны бодит нотолгоо болж байгаа юм. Археологийн багийг Их Британийн Эдинбург их сургуулийн дэлхийн шинжлэх ухааны салбарын эрдэмтэн Грегори Понстон ахлаж Монголын говь тайгуулгын дээрх үлэг гөрвөлийн яс болсон юм. Археологчид шинээр нээсэн үлдэг гөрвөлийг Овираптор овгийн өд хошуутай 2 метр хүртэл өндөр болдог урд сарвундаа 2 хуруутай өмнө нь мэдэгдэж байгаагүй үлдэг гөрвөл хэмээн нотолж байгаа юм. Үлдэг гөрвөлийн яс харьцангуй сайн хадгалагдсан бөгөөд Овираптор овгийн үлдэг гөрвөлүүд хөгжлийн явцад 3 зорж 2 болсны баталгаа болжээ. Монголын хөл бөмбөгийн холбооны 9-р их хурал 2020 оны 10-р сарын 7-нд хуралдлаа.
Уг хурлаар 2019 оны Монголын хөдөлмөрийн холбооны ажлын тайлан, аудитын тайлан, санхүүгийн тайлантай танилцаж батлаа. Мөн цар тахалтай холбоотойгоор олон улсын хөдөлмөрийн холбоо дэлхийн бусад холбоодын адилаар 2020-2021 оны төсвөө баталсан юм. Мөн их хурл бүрэн эрхийнхээ дагуу Монголын хөдөлмөрийн холбооны дүрмд хэд хэдэн өөрчлөлтүүд оруулж, дүрмийн өөрчлөлтүүдийг их хурлын дараагаас хүчин төгөлдөр хэрэгжүүлэх болсон. Сонгуулийн хорооноос Монголын хөдөлмөрийн холбооны дэд ерөнхийлөгчд нэр дэвшсэн 3 эрхэм хөдөлмөрийн ЭВ-ийг эрхэмлэн нэрээ татсан талаар их хурлд танилцуулсан. Дүнчлэн ёс зүйн хороо, маргаан таслах хороо, сахилгын хорооны гишүүдийг шинчилэн батллаа. Монголын хөдөлмөрийн холбооны их хурл 52 гишүүнтэй ба үүнээс зүүн хараа Бамбар клубын бүрэн эрхийг төлөөлсөн тэдний оронд Азийн хөдөлмөрийн холбооны клуб лицензжүүлэх хөтөлбөр тэнцсэн атлетик 220 албан ёсоор холбооны гишүүн боллоо. Монголын хөдөлмөрийн холбоо 2020-2028 оны хооронд хэрэгжүүлэх урт хугацааны төлөвлөгөөг мөн энэ их хурлаар баталжээ. Монгол улсын боловсрол шинжилгээ ухааны техникийн амтай ажиллагааны дэд комиссийн 14-р хуралдааныг энэ сарын 7-ны өдөр цахимаар зохион боллоо. Хуралдаанд орсын талаас шинжилгээ ухааны дэд боловсролын яам Гигерлийн яам, Москвагийн улсын хил шинжилгээний их сургуулийн төлөөлөлд оролцсон бол Монголын талаас Монголын боловсрол шинжилгээ ухааны яам болон Монгол улсын их сургуулийн төлөөлөгчд оролцлоо. Хуралдаанаар талууд хоёр улсын боловсролын яамд амтай ажиллагааны үрдүнд орсын холбооны улсын засгийн газраас Монгол улсад олгож байгаа тэтгэлгийн тоог 50-аар нэмж Орсын талаас жилбэр Монголын талд олгож байгаа тэтгэлгийн тоо 550 болсныг тэмдэглэлээ. Монголын талаас тэтгэлгийн тоог нэмсэнд талархал илэрхийлээд нэмж олгож буй 50 тэтгэлгээр газрын тус байгалийнхын салбарт ажиллах боловсон хүчнийг суралцуулах хүсэлтийг өгсөн юм. Монголын тал эрх хичээлийн жилээс Орсын холбооны улсын Туваа, Халмиг, Бурайд улсын ерөнхий боловсролын сургуулиудад монгол хэл бичгийн хичээлийг заах 3-6 багшийг илгээх санаачлал дэвшүүлсэн. Орсын холбооны улсын Туваа, Халмиг, Бурайд улсын ерөнхий боловсролын сургуулиудад монгол хэл бичгийн хичээлийг заах 3-6 багшийг илгээх санаачлал дэвшүүлсэн бол Орсын талаас уг санаачлалыг цаашаа дэмжлэг үзүүлэх юм мэдгдлээ. Дүнчлэн тус улсын Новосибирскийн улсын техникийн их сургуулийн нийгмийн технологи нөхөн сэргээх хүрээлэн болон Орсын Гигерлийн яамны дэмжлэгтэй тэгш хамруулан суралцуулах боловсролын чиглэлээр хоёр удаагийн сургалт болон олон улсын дохионы хэлмэрч бэлтгэх сургалтыг зохион байгуулахар тогтож, сургалтыг зохион байгуулах хэлбэр хугацааг ажлын шугамар тохирохоор боллоо гэж боловсрол шинжилгээ ухааны яамнаас мэдээллээ. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэх Монгол улсын зэвсэгт хүчний 10 дугаар ээлжийн мото буудлын батальоны бий бүрэлдэхүүн ажиллагааны өмнөх бэлтгэлээ дуусаж, Жанжин түгэндээ хүндэтгэл илэрхийлэн ажиллагааны газар орныг зорилоо. Тус ёслолт зэвсэгт хүчний Жанжин штабын орлогчдаар Хошууч генерал Баданбазар, ажиллагааны үдэрдлэгийн газрын дарга Хурандаа Дас Цэвэг, онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд дарга Хурандаа Чүлтэм Сүрэн болон Алмны бусад хүмүүс оролцлоо. Зэвсэгт хүчний Жанжин штабын орлогчдаар Хошууч генерал Баданбазар манай инхийг сахиулагчид энэхүү ажиллагаанд үүрэг гүйцэтгэснээрээ зэвсэгт хүчний инхийг сахиулах чадвархийг нэмэгдүүлэхээс гадна улс эх орны аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хангах төрийн бодлогыг хэрэгжүүлэх, Монгол улсаа дэлхийд дахинд сурталчилан таниулах, улс төр эдийн засаг гадаад хамт ажиллагааг бэхжүүлэхэд онцгой ач холбогдолтой юм. Дүнчлэн тус батальоны бий бүрэлдэхүүн ажиллагааны өмнөх сургалт бэлтгэлийг тухайн газар оронд өсөж болцшихүй цагийн байдалд ойртуулан өдөршөн байгаль цагуурын хүндрүүлсэн нөхцөлд хүнийг бүрт ажиллагааны арга техникийг эзэмшүүлэн тэдний үүрэг гүйцэтгэх сэтгэл зүйн бэлтгэлжилтийг дээшлүүлж цэргийн багийн чигдрэлтийг ханган зохион байгуулсан гэж онцлоод цэргийн багийн захирагч Хурандаа Инхбаатарт Монгол улсын төрийн далбаг гардуулсан юм. Монгол улсын зэвсэгт хүчний 10 дугаар ээлжийн мото буудлын батальон зэвсэгт хүчний анги байгууллага болон төрийн цэргийн хууль сахиулахын 7 байгууллагаас ажил үйлсээр шалгарч ажиллагааны шалгуур үзүүлэлтийг бүрэн хангасан цэргийн албан хаагчид үүрэг гүйцэтгэх бөгөөд эдгээр цэргийн албан хаагчийн 48% нь өмнө нь 1-6 удаа олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын инхийг дэмжих ажиллагаанд оролцож байсан туршлагатай 52% нь анх удаагаа ажиллагаанд хамрагдаж байгаа юм а. Дараагийн мэдээ. Энэ жил Ус аймгийн төсвийн 9 тэрбум төгрөгөөр нийтдээ 12 багц дэд бүтцийн ажил хийгдэж байна. Үүний 9 дулааны шугамын өргөтгөл, 2 нь бөхрийн шугамын ажил байгаагаас дулааны ажлын 5 дээр нь дулаан дамжуулах төвийн өргөтгөл шинчилэлт хийгдэж байна.
Өнөөдрийн байдлаар гурван дулаан дамжуулах төвийн өргөтөл шинжилтийн ажил бүрэн хэрэгдэж дуусаад хэрэглэгчдэд дулаанаа түгээгээд байна. Мөн нэг дахин дамжуулах төвийн тоног төхөөрөмж өгсрэлтийг эрхонд хийхээр болж байна. Түүнээс гадна шугам сүлжээний бетоны ажлууд дууссан ба шугам хоолой өгсрэлтийн ажлуудыг хийж гүйцэтгэж байгаа компаниудын ажил 50-80% явагдаж байна. За, энэ жил аймгийн төсвийн 9 тэрбум төгрөгийн хөрөнгөөр нийтдээ ингээд 12 багц ажил хийгдэж байгаа. Энэ үний 9 нь бол дулааны шугамын өргөтгөл, дулаан намжуулах төвийн өргөтгөл байгаа. 2 нь бол бохирын шугам байгаа. 9 нь дулааны ажлыг маань, 5 дээр нь бол дулаан намжуулах төвийн өргөтгөл шинжилэл хийх ажлууд байгаа. За, дулаан намжуулах төвүүдийн ажлуудаа бас маань 3 нь бол ажил нь хийгдээд хэрэглэгчдэд усаа өгсөн байна. За, нэг дулаан намжуулах төвийн тоног төхөөрөмж өгсрэлтийн ажил хийгдэж байна. За, нэг дулаан намжуулахын тоног төхөөрөмж өгсрэлтийн ажил эх онд хийгдэнэ. А, энэ жил бол хуучин тоног төхөөрөмжөөр явна. Шугам сүлжээний хувьд бол бүх бетоны ажлууд хийгдэж дууссан. За, шугам хоолон өгсрэлтийн ажлууд компаниуд маань нэг 50-80% гүйцэтгэлтэй явж байна. За, бохирын ажлууд бол 4-11-р аг, 5-7-р аг дээр хийгдсэн. За, 5-7-р агийн бохирын ажил маань бүрэн дууссан. 4-4-р агийн бохирын ажил бүрэн дууссан. 7-р агийн ажил нэг 80% явж байна. Энэ жил Улаангом сумын бохир усны шугамын ажлууд 4-11-5-7-р багуудад хийгдэж байгаагаас 5-7-р багийн ажлууд бүрэн дууссан байна. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулга булангаар үргэлжилж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн журамд өөрчлөлт оруулах асуудлаар хилцүүлэг болсонтой холбогдуулан Ус аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсээс орон нутгийн хөгжлийн сан гэж юу болох түүний төлөвлөлт зохицуулалтын талаар тодруллаа. Телевиз үзүүлэгчдийн хамрыг ирж мэдчлээ. Сангийн яамны дэргэдэх тогтвортой амжиргаа 3 төслийн ажлын албанаас цогон байгуулсан орон нутгийн хөгжлийн сангийн журамд өөрчлөлт оруулах асуудлаар хилцүүлэг цогон байгуулагдсанд оролцож ширлээ. Тэгэхээр энэ шатны хилцүүлэг бол энэ төслийн хүрээнд цогон байгуулж байгаа хоёр дахь шатных нь хилцүүлэг. Юу гэхээр ер нь орон нутгийн хөгжлийн сан гэж аймаг орон нутгад хуваарлагддаг энэ хөрөнгийн хөвсөрн да бол төслийн тухай хуульд нэгэн туушлагдсан. Тэгэхээр 2013 оноос хойш бол орон нутгад ологч байгаа юм санхүүгийн их үүсвэр юм байна. Энэ бол энэ санхүүгийн их үүсвэр нь бол аймаг орон нутгад тодорхой одоо хуваарлагддаг. За, бид цаад их үүсвэр нь бол ашигтмалтмал ашигсны одоо төлбөрийн хураамж орлогын 25 хүртэлх хувийг нь буцаагаад одоо тухайн орон нутгад нь олгож байгаа ийм их өсөлт юм байна. Тэгэхээр 2013 оноос хойш бол үндсэндээ 7-8 дахь жилдээ жишээлбэл энэ хөрөнгийн хөвсөр улс аймагт хуваарлагдаж тэр хуваарлагдсан их өсөрийн бас 30 хүртэлх хувийг нь буцаагаад нийт сумуудаа олгодог. Сумууд олгодог бас тодорхой шалгуур үзүүлэлттэй аслалт буюу одоо аймгийн төвөөс аслагдсан километрийн зай, хүн амынхын тоо, за, хүн амын хөгжлийн индексийн тодорхой үзүүлэлтүүд гэсэн ийм одоо шалгуур үзүүлэлтүүдээр тухайн сумд коэффициентлээд тоологддаг ийм журамтай ийм сан байгаа маа. За, энэ сангийн их үүсрээр бол юу хийж болох вэ гэдээ бас төсвийн тухай хуулийн 58 дугаар зүйлээр заагаад өгчихсэн. Тэгэхээр бид энэ хуулийн хүрээнд л энэ орон нутгийн хөгжлийн сан гэдэг энэ одоо их үүсвэрийг ашиглаж зарцуулж ирсэн. За, энэ дээр ялангуяа иргэд яаж оролцдог, яаж санаа илэрхийлдэг вэ гэдэг нь бас одоо хэдэн жилийн өмнөөс орон нутгийн хэрэгжээд ирсэн ажил. Юу гэхээр сумдын одоо застрагийн тамгын газраас зохион байгуулж баг ин одоо хурлаас өгсөөлээд багийн иргэдээс саналыг авдаг ийм журамтай. За, саналыг бол бас авах тодорхой аргачлалууд бий. Хамгийн одоо ихний нийтлэг арга хэмжээ бол тухайн багийн хурл буюу одоо нийтийн хамрсан одоо багийн иргэдийн нийтийн хурл дээр орж энэ одоо ирэх жил жишээлбэл одоо орон нутгийн хөгжлийн сангийн хөвсрээр юу хийх вэ? За, сум орон нутгаа төгшөөлөх чиглэлээр яах вэ? Яг нэг хуулийн заасан одоо аймгийн төвчин тим ажил байна.
сумын төвчөнд бол ийм ажлууд хийнэ гэдэг ингээд заагаад өгсөн. Энэ хүрээндээ бол манай иргэд санал өгдөг нэг хэлбэр төр багийн хурл дээр очих бидрэн гэсэн. Хоёрдугаарт бол тодорхой сандын хуудасаар асуулт бүгэлж ингэж өгдөг. За сүүлийн үед бол нэг арга нь энэ сошиал одоо хэлбэрүүдийг ашиглаж видео янз янзын үгээр бол санал авдаг. Сум дээр бол нэгдсэн ийм групптэй, тэр группээр дорн хүмүүсийн сангаар ирэх жил юу хийх вэ гэдэг саналуудыг авд. Тэрийг нь багийн засаг нэгтгэж тэгээд хамгийн газар тавьгаад энэ ажиллагаанууд бол бас сангийн сайдын 2018 оны 10 сард баталдагдж гарсан хоромтгийн хөгжлийн сангийн их үүсвэрийг одоо зарцуулах, гинэл тавих, хөрөнгө бүрдүүлэх энэ журм гэсэн журм байгаа. 18 оны 10 сард гарсан энэ журмын хүрээнд бол тодорхой хугацаанууд заагаад өгсөн. Энэ хугацаанда сум дээр бол ажлын хэсэг байгуулагдаад цагаан сар өнгөртөл бол 1-2 дугаар сар хүртэл бол энэ өнгөрсөн жилийн ажлынхаа тайлангаа тавиад тэгэд ирэх жил юу хийх вэ гэдгээ бол санал авч эхэлнэ. За нийт багийн одоо шатандаа бол томоохон хэлцүүлэг хийх, санал авах, энэ бүр тусгай хурл хийж болохоор энэ ажиллагаа нь бол журмаараа 5 сар хүртэл явагддаг. Тэгэд 6 сард сум дээр саналаа эрен билээд жагсаалт хийгээд 1-дүгээрт бол ашиг өгдлөөр айл санал нь шинэ сумын төвшөнд олон хүний санал авна. Тэр нь бол эрэмлэгдээд 1-дүгээрт бичигддэг юм уу. Тэгээд 7 сард аймагт тэр одоо ихний саналуудаа ирүүлэх. Тэгээд сумын төвшөнд одоо манай аймагт бол дунджаар. За энэ олон жилийн туршид багцлаад ингээ харахлаар бол нэг сумд ойролцоогоор нэг 200 орчим сая төгрөгөөр ойрлж байгаа. Тэгэхээр энэ их үсвийг яг тэр хуулийн зааснараа юу юун зарцуулах вэ гэдэг бол сум ойрстой хөрөн ирдэс авсан саналаа эрэмблээд жагсаалт хийгээд тэгэл удаа гарч ирэх. Тэгэхээр сүүлийн яг ингээд оронтгийн хөгжлийн сангийн зарцуулагдсан гүйцэтгэлүүдийг хараад явж яхад бол одоо сүүлийн ямарсан сүүлийн 4 жилд бол их үсэр бол нэлээ батлагдсан хэмжээнд ирж байна. Тэгээд тэр хэмжээнд бол оронтгийн төвшөнд хууль заасан одоо шин тогтчлтын арга хэмжээнүүд байна. Байгаль хамгаалах уу юу энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх арга хэмжээнүүд байна. За мөн бэлчээрийн одоо талхтлаас хэргийлэх, бэлчээрийг хамгаалах, цөжилтөй тэмцэх гэсэн за худ малын бэлчээр одоо ус цэгийг одоо олшруулах, худаг ус цэгийг засварлах гэдэг юм. Ийм л одоо ажлуудыг одоо ямар ч тодорхой хэмжээнд хийдэг тодорхой их үсэр болж ирж байгаа маа. Тэгэхээр одоо бол энэ хууль тогтоомжийн янз бүрийн өөрчлөлтөд олгодуулаад цааш тэ норм нутгийн хөгжлийн сангийн их үсрийг зарцуулах хинэл тавих гэж журманда одоо энэ хугацаа авах саналууд дээр нь ялангуяа саналууд гарч тэгээд ингэ хэлцүүлгүүд хийж эхэлж байгаа байна л да. Тэгээд сая бол анхны аймаг орон нутгийн томын газар дэйлж байгаа олон толон тушаалтнуудын хэмжээнд хэлцүүлэг хийлээ. Ингээ зааш өргөжлөөд энэ хэлцүүлгийн эцэст одоо ямар өөрчлөлтүүд орох вэ? Гол одоо яригч байгаа төвшөнд ялангуяа тэр санал авах хугацаанууд дээр бол жаахан өөрчлөлт орох ийм саналуудаа өнгөлж энэ. Юу гэхээр хавар одоо эд ажлын үеэр одоо заавал багийн хурл хурлдуулах асуудлаа жаахан хугацааг нь сунгаж өгөх. Шинэ 6 сар хүртэл үргэлжлүүлдэг юм уу? Тэгээд 7 сард биш аймагт нэгдэх санал нь 8 сард үргэлжлэнэ. Яг л тэр нөгөө цаашид аймаг сумын төвшөнд хуралдаанаараа нөгөө асуудал урж хэлцүүлэх хуваар хугацаа нь бол орой байдаг учраас шинэ 10 сард 11 сард ч юм уу одоо хурал хуралдаж дээрээ улсын төсөв батлах хэцүү хугацаа ч хуулиар 11 сарын 15 хүртэл батлах ёстой. Тэгээд тэр батлагч ирсний дараагаар бол нөгөө ямар ажлууд гарсны эрин бэрэ бол оронтгийн төвшний их үсрээр асуудлаа шийддэг юм одоо дараалтаа. Тэр энэ дарааллын бид хэрхэн зөв зохицуулах, иргэдийнхээ сандыг яаж зөв тэндэ оруулах вэ гэдэг асуудал бол аймаг энэ төвшөндчдэр сумын төвшөндч гол асуудал болж анхаарал тавьж байгаа. Тэгээд энэ хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн элчдэр бол энэ хөрөнгө оруулалтын асуудлууд дээр гол тавьж байгаа зарчим бол ирээсэл тэр оронтгийн төвшөнд баг иргэдээс ямар санал гарч ирнэ, тэрийг нь тухайн сум ирнэ анхаарч, хэр анхаарч тэр оронтгийн хөгжлийн сан дээрээ тавьж оруулж баталгааж өгж байна гэдэгтэр л бид хяналт тавьж ажиллаж байгаа. За хоёр дахь нэг юм бол энэ оронтгийн хөгжлийн сангийн нийт их үсрийг
далгуч хийсэн харьцаагаар бол хуваарилт. За энийг бол бас жаахан харьцаагийн өөрчлөлт гэдэг ч юм. Ийм зарчмын санд бол гарч явж байгаа. Тэгэхээр манай одоо телевиз эргэж чигсэн цаашид энэ суманд байгаа энэ орон төвчлийн сангийн их үсрийг одоо зарч байгаа асуудлууд нь нэг урд өмнө авгдсан саналууд нь хэр хэрэгж явж байна тийм ээ. А давтамжтай байж болно. Тэр тухайн суманд бол малын бэлчээрийг хамгаалах асуудал бол нэг хоёр гурван жил үргэлжилж болно шүү дээ. Нэг жил хийгээд дуусчихгүй. Тийм учраас дараа жил нь нөгөө бидний тавьсан шинэ 100 хүний саналтай тухайн бэлчээр хамгаалах ажил гэдэг нэг дуу төрөлдсөн бол тэр ажил маань хэр өрдөнтэй явж байна, хэр чанартай хийгдэж байна гэдэгт иргэд бас санал тавих эрхэн нээлттэй байгаа. Энийгээ бол бас хэрэгжүүлж ажиллах нь ажиллахыг бол бас иргэдтэй энэ дайланд сануулж хэлье.